Гэрэлт дуусгавар олсны бүртгэлд бүртгүүлэхийг хүсэгчид иргэд бол гэрэлтээ бол нөгөө захиргааны буюу шүүхийн журмаар цуцлуулсан байх шаардлагатай. А хэрвээ шүүхийн журмаар гэрэлтээ цуцлуулахыг хүсэгчид бол гэрэлтээ шүүхийн журмаар цуцлуулсан тухай хүчин төгөлдөр болсон шүүхийн шийдвэрээ авчираад одоо мөн харьяалал харгалзахгүй учраас аль ч одоо сум дүүрэг хороонд орж бүртгүүлэх боломжтой. А хэрвээ захиргааны журмаар гэрэлтээ цуцлуулахыг хүссэн хүсэгчид болон холбогдох ойрон бичгээ бүрдүүлнэ. Үүнд юу бүрдүүлэх вэ гэвэл гэрлэгчид маань дундаас төрсөн болон үрчлэлээ авсан 0-аас 18 хүртэлх насны хүүхэдгүй мөн эд хөрөнгийн маргаангүй байх ёстой. Энэ тухайгаа бол өргөдөлтөд бол холбогдох одоо шалтгаанаа дурдаад өргөдөлтөд дурдсан байна. А хэрвээ захиргааны журмаар гэрэлтээ цуцлуулахыг хүсэгчид аль нэг нь өөрийн биеэр ирэх боломжгүй бол өргөдлөө нотариатаар батлуулсан тохиолдолд аль нэг нь ирээд гэрэлтээ цуцлуулах боломжтой.